Өнөөдөр эрлийг буулгана. Эрлийн Эрдэнэ хот гэж Монголын ард түмний одоо бүх л боломжийг энэ насан туршдаа эдэж хэрэглэж, эцэс сүүлд нь гадаадын казинод аваачиж Монголын уул уурхайн бүх баялгийг устгасан ер нь бол гэмт хэрэгтэн. Стадион тойрсон газар Эрлийн Эрдэнэ хотынх, зүүн дөрвөн замын тойрсон газар бүгд Эрдэнэ хотынх, хотын үнэтэй өнгөтэй бүх газрууд Эрлийн Эрдэнэ хот авсан. Өвөрхангай аймгийн Уянга сумын газрыг Эрлийн Эрдэнэ хот сүйтгэсэн. Эрлийн Эрдэнэ хот СОТ хоёрыг асал авсан. Яагаад монголчуудад Монголын ард түмний энэ олон бүх шим шөлтийн хүртчээд шүүхийн шийдвэр гарчаад байхад тэр 800 м газар чөлөөлдөггүй. Баярсайхан Мөнхбаатарын тэр юунаас найгаад байгаа? Өнөөдөр очоод тэр техниктэй очиж тэр юуг нь буулга. Маргааш гэхэд би очиж шалгана. Газар дээр нь тэр замын ажил эхлэх ёстой.